Зэт үеийнх ингэж хин бэ? Forbes сэтгүүлд Зэт үеийнхэнтэй холбоотой нэгэн сонирхолтой судалгааны үр дүн нийтлэгдэжээ. Inside Out Development компани Зэт үеийнхнийг мэдэх зорилгоор 1000 залууг хамруулсан судалгааг авсан байна. Мөн судлаачид олон төрлийн судалгааны дүнгуудыг ашиглаж Зэт үеийнхнийг тодорхойлсон бөгөөд энэний үр дүнд дараах сонирхолтой зүйлс ажиглагдажээ. Тэд бол 1997-оос 2012 оны хооронд төрсэн хүүхдүүд юм. Тэд хамгийн анхны гар утас эзэмшигчд бөгөөд Зэт үеийнхэн Snapchat, Whisper, Secret гих мэт нийгмийн сүлжээнүүдийг ашиглах дуртай байдаг. Тэдний тухай нэгэн сонирхолтой тоо баримт байна. Тухайлбал Зэт үеийнхний 1/4 нь энэ жил Facebook ашиглахаа больсон байна. Харин Зэт үеийнхний хамгийн их ашигласан цахим сайтаар YouTube шалгарсан бол хамгийн их ашигласан application нь Snapchat байна. Зэт үеийнхэн 5 төрлийн дэлгэц ашигладаг. Энэнд ухаалаг утас, телевизор, зөөврийн компьютер, суурин компьютер, iPad, iPod багтана. Гэхдээ ихэнх Зэт үеийнхэн телевизээс илүү гар утсыг илүүд үздэг. Тэдний давуу тал юу вэ? Зэт үеийнхэн бол гайхалтай сайн зохион байгуулах чадвартай. Бас тэдний 72% нь хувийн бизнес эрхлэхийг хүсдэг. 76% нь өөрсдийн хоббигоо үндсэн ажлаа болгохыг хүсдэг ажээ. Зэт үеийнхний 42% нь эцэг эхийнхээ нөлөөллийг дагдаг. Тэд ажиллангаа тоглож, найзтайгаа чаталдаг. Тэдний ихэнх нь хизээний өдр өөрсдийн бизнесээ эхлүүлэхийг хүсдэг. Зэт үеийнхэн өргөн хүрээтэй сэтгэдэг. Тэдний бодол сэтгэж харьцаж буй нь улам бүр глобал шинжтэй болж байна. Тэд технологийн мэдлэг сайтай, мөн тэрэндээ итгэж нийгмийн харилцаанаас илүү онлайн харилцааг илүүд үздэг. Мөнгийг голчилж үздэггүй, тэрнээс туршлага олохын тулд боломжийг хайдаг. 2020 он гэхэд Зэт үеийнхэн нийт хэрэглэгчдийн 40% эзлэн. Зэт үеийнхний хэрэглэгчдийн 55% нь онлайнаар хувц авахыг эрхэмлдэг. 53% нь онлайнаар ном болон электрон төхөөрөмжийг худалдан авдаг. Зэт үеийнхэн зориулсан сурталчилгааны аргууд. 1. Тэдэнд зориулсан сурталчилгааны контент бүтээх. 2. Тэдний бараа бүтээгдэхүүнд өөрсдийн тусгайсан өөрчлөлт хийх сонголтыг өгөх. 3. Баталгаатай байх. 4. Маркетингийн менежерүүд олон нийтийн сүлжээ болон гар утсаар сурчлахыг бодох хэрэгтэй. Ихэнх Зэт үеийнхэн өдөр тутмдаа YouTube-ийг үздэг. Ихэнх дагагчид Зэт үеийнхэн байдаг YouTube-ийн блогеруудыг маркетингийн менежерүүд мэддэг байх хэрэгтэй. Маш олон брэндүүд Instagram, Snapchat-аар Зэт үеийн хэрэглэгчдийг татдаг. Зэт үеийнхний 74% нь чөлөө цагаа онлайн дөнгөрүүлж байна. Тэгэхээр олон нийтийн сүлжээ нь тэдэнд мэдээлэл түгээх хамгийн сайн арга юм. Зэт үеийнхний дийлэнх нь бакалаврын зэрэг эзэмших ёстой гэж боддог байна. Олон нийтийн дунд Зэт үеийнхэн харьцангуй эрт ажлын талбарт гарч, стартап хувийн бизнесээ эхлүүлдэг гэсэн ойлголт бий. Гэвч Зэт үеийн залуусын 80% нь мөрөөдлийнхээ ажлыг хийхээс өмнө бакалаврын зэрэг эзэмшсэн байх ёстой гэсэн байр суурьтай байдаг байна. Зэт үеийнхэн бусдад туслагч буянтнууд юм. Тэдний 67% нь өөрсдийнхөө хийж буй ажлыг дэлхийд нөлөөлдөг байгаасай гэж хүсдэг. Хамгийн сонирхолтой нь 26% нь одоогоор сайн дурын ажил хийж байгаа. 76% нь дэлхийд нөлөөлж буй хүн төрөлхтний муу нөлөөлөлд санаа зовдог гэжээ. Зэт үеийнхэн бас судлах авьяастай. Тэдний 33% нь онлайнаар хичээл үздэг, 20% нь сурах бичиг уншдаг. Зэт үеийнхэн нийгэмд эерэг өөрчлөлтийг түүчлэгчд байхыг хүсдэг.